Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Түмний студийн уран бүтээл хамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын нутаг ЗААНШИРЭЭ уулын тахилга ихвэр зангал наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэх бэлэн боллоо. За жил бүрийн зуны ихэнх сард уламжлуулсан дахин дайдаг нь ЗААНШИРЭЭ уулын тахилга ихвэр зангал наадам өнөө жил инфо бэлгийн өдрийн тооллын 17 дугаар ширнэ. Алтан үнэлэх тэмээх гал дахиад жилийн зуны 4 сарын шинийн 24-ний бэлэг цан өдөр буюу 2017 дугаар оны 6 дугаар сарын 18-ны өдөр амжилттай сайхан зохион байгуулагдаж энэ их хоёр зангал наадмын хурдан хязгаарлан стимердийн уралдаан тоосон өргөөр газраас сугдарсан тавгарын хурдан шандас дүрэнүүд өнөөдрийн хоёр зангал наадамд шанд шалгахаар гарааны зурхаараа хөдөлж байгаа турган мөчийг үзэгчтэй охин гарч байна. За сүүлийн 3 жил энэ ЗААНШИРЭЭ уулын тахилга их хоёр зангал наадмыг Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын угуул Монгол улсын алдартай ЗААНШИРЭЭ уулаар нутагтай Жамблын шинуугаа болон за Төв аймгийн Батцанбөр сумын мөрөн спорт уяжтын холбооны тэргүүн аймгийн алдартай цамжийн цог гэрэл нар одоо ивент тэтгэн зохион байгуул дахин дайсан бол өнөө жилийнхөө 17 дугаар жарны гал дахиад жил 2017 дугаар онд Сүхбаатар аймгийн уулын сумын улсын замилчин аймгийн алдартай халтрын алтан уяг болон түүний төрсөндөө халтрын аюушчуу авир мэдгээд одоо ах トゥ гурван уяаж одоо нутгийн өмнө энэ шүтэн болсон ЗААНШИРЭЭ уулын тахилга их хоёр зангал наадмаа ивент тэтгэн сайхан зохион байгуулж за хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан болон даагны уралдааныг амжилттай сайхан зохион байгууллаа. За ингээ хязгаарлан насны мөрдийн уралдаан шанд шалгахаар газраас сугдарсан тавгарын хурдан үрээнүүд өнөөдрийн хоёр зангал наадамд одоо бүртгүүлэл мордсон төхөөрөмжөндөө бүрэн сайхан үрж байгааг одоо үзэгчтэй охин гарч байна. За Сүхбаатар аймгийн Мөнххаан сум, Түмэн зүгт сум, Түмний аймгийн Баян овоо сум зэрэг бол одоо өнөө жил аргагүй ус одоо дунд уншлага сайхантай байгаа. ЗААНШИРЭЭ уул болон одоо их уулын аваар одоо олон сайн уяачид улсын залтай уяачид бас одоо хурдан урт төлөвмөрдөө уйж хурдлуулж байгаа. За тэр утгаараа өнөөдрийн наадамд одоо Монгол улсын дод манлаа төвлөнгийн бацоо зэрэгтэй олон сайн одоо алдар залтай уяачид хүрэлцэн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж за хурдан хязгаарлан насны мөр дарааныхаа зурхаагаас эргэхэд бэлэн болсон байна. За хөржилөө Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын нутаг ЗААНШИРЭЭ уулын тахилга их хоёр зангал наадмын хурдан хязгаарлан насны мөр дарааныхаа зурхаагаас нэгэн зэрэгс ахин эргэж за Түмний аймгийн хэрлэн сумын байж хагмын оролцоогоогийн хурдан буруу нэлээд дээгүүрхэн одоо гараад ирсэн уршилж байгаа ам хүзүүн дээр гараад ирсэн засмалтай сайхан улаан хонгор байна. Дорн аймгийн жоо болсон юм яаж бикотин болор үеийн хурдан хонгор байна. За морь тэргэнгүүд одоо хөнгөн дээр гарч иж байна. Жижигхэн саар дээр одоо Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын Монгол улсын алдартай ЗААНШИРЭЭ уулаар нутагтай Жамблын шинуугаа унаган адуу за түүний хөргөнгөө аймгийн алдартай халтрын аюушчуу хурдан саар дээр өнөөдрийн хоёр зангал наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааныг өнгөлөө гарч ирсэн байгааг үзэгчтэй охин хараа. За жижигхэн саар дээр одоо морь тэргэнгүүдийг шидсэн чулуу шиг юм гарч ирээд одоо хөдөлсөн байгаа хараглаа. За араас нь бол одоо засмалтай сайхан харногоо өрөө азраган зэр дөрөө хоёр ирээд нийлсэн байна. За зэр дөрөө бол одоо номергүй хүүхэд унтсан учраас одоо зэр дөрөг одоо аргахан таних байгаа. Цаатлынх нь одоо харногоо өрөө за ингээ сайхан засмалтай ногоо өрөө бол одоо ЗААНШИРЭЭ уулын тахилга их хоёр зангал наадмын хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн байгаа. Харин хэдэн бүрээнийх нь өнгөн дээр Дорн аймгийн чой улсын сумын бикотин болор үеийн хурдан хонгороо гараад ирсэн бол Түмний аймгийн хэрлэн сумын яаж хагмын оролцоогоогийн хурдан бороо. За Говьлтай аймгийн яаж алтай сайхны хурдан алга гэсэн ийм 3 үрээ одоо арийнхын хэдэн бүрээний өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. За алтай сайхны алга бүрээ аяаргийн 3 дээр гараад ирсэн өдөрийн 3 бүрээн дээр арын 3 бүрээн одоо ирээд нийлж харагдж байна. Хамгийн заадалтны бадва Түмний аймгийн хэрлэн сумын яаж хагмын оролцоогоогийн хурдан борооны хувьд энэ хөвсгөл аймгийн дараадан сумын Инсодо группийн ерөнхийлөгч Өсхийн бол сайхны унаган адуу улсын замилчин аймгийн алдартай халтрын алтан уяг уяа салгийн даруулж байгаа ийм одоо хурдан үрээ байгаа. Энэ 3 бүрээний хамгийн наадалтны бадва тодглаан шарвцтай үхэтэй сайхан зэр талцсан үрээ бол одоо Монгол улсын дод манлай Сумын сүрэнгийн ган уягийн унаган адуу өнгөрсөн жил Дорн аймгийн цагаан хоо сумын бэр нааданд аяргдэж байсан Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын яаж тавг сүрэнгийн ишигтийн хурдан хүрэн халдсан үрээ одоо гарч ирсэн байна. За ишигтийн хүрэн халдсан үрээ одоо ингээд аяргийн 4 5 дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. За гişигдэгдэг үе яаж ухтан болоо өрөнгө аймгийн хар өрөн сумын уугуул ийм одоо залуу байгаа. За энэ хэдэн бүрээнийх нь өнгөн дээр одоо Түмний аймгийн гал шарсан юм яаж Эрдэнэтийн хурдан зэр дөрөө одоо гараад ирсэн уршиллаа. Үзүүрийн хэдэн бүрээн дээр бас л одоо шир өхөнгөлтэй юм очоод одоо нийлэх юм болоо да. За арын үрээнүүдийг одоо үзэгчтэй охинд ахаа сайхан харуулна. Бараан авцтай үгээтэй сайхан зэр дөрөөнийг одоо гараад ирсэн. Энэ дэлгэсний харагдаж байгаа хэрвээ бол даагнастанда Түмний аймгийн бэр зангал наадам түрүү мөнгөөр дурдж байсан. Түмний аймгийн Батнар улсын юу яаж Сигмэтийн зөргийн магны халтар гэдэг үрээ гарч ирсэн байна. Даагнаа 5 уралдад 5 төрүүлсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Энэ хэдэн үрээнийг өнгөн дээр Сүхбаатар аймгийн Мөнххаан сум юу яаж Одсрынгийн Батуулын хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд одоо манай зурглаач үзэгчтэй охинд арын үрээнүүдийг одоо сайхан харуулж байгаа. Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын нутаг ЗААНШИРЭЭ уулын тахилга их хоёр зангал наадам Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын огцон нөмрийн хурдан алаг үрээ одоо харагдаад өнгөрлөө. Монгол улсын дод манлай яаж ташторжийн мөнгөтэйгээ вэний болтой гэмээр сайхан ухаан үрээ одоо энэ гараад ирсэн байна. За хүүхдийн хуцыг харж явахад одоо тэдний үений үрээ багшиг байна. За өнөө жил одоо энэ ЗААНШИРЭЭ уул их уулын аваар бол одоо Монгол улсын дод манлай байж ташторжийн мөнгөтэй Монгол улсын дод манлай байж
Төвдөнгийн Батцааж Монгол улсын алдарт яа сан дөндөө хэрэлдэн Монгол улсын мандаа байж намдгийн хөрлөөгээд олон сайн уяачид бол одоо хурдан урт хөдөлмөртөө хойж хурдлуулж байгаа. За ингээд цэгмэтийн зэргийн магны алтар үрээ бол энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр гараад ирсэн. Хар дээр нь Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын Одтургийн Батултын хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За өнгөлөө гарч ирсэн харнага үрээний хөл одоо жахаас арсан байгаа. Зэр дүрийн одоо энэ уршлаад байгаа. За номергүй сайхан зэр дүрээ одоо мордсон байгаа. Тарихад нэг гарч ирээд л одоо үлдээ дээ. За энэ дэлгэсний харагдаж байгаа алаг үрээ бол одоо говьолтой ангин уяаж халтай сайхны алаг гэдэг үрээ гараад ирсэн байгаа. Сайхан хар алаг үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За өнгөрсөн жил одоо Монгол төрийг хоёрсан гэдэг наадам Овсангийн малчин сумын угуул нийслэлийн алдарт цагдаагийн нүүдлийн хурдан хөнгөршүүлэн аман хүзүүнд хурдлуулж байсан. Дорн аймгийн жоо болсон сумын уяаж Бихотын болор үеийн хурдан сартаа хонгороо энэ одоо үзүүрийн хэдэн үрээний хамгийн ард талд гараад ирсэн уршилж байгаа. За энэ хонгороо өнөө жил одоо Төв аймгийн Сэргэлэн суманд одоо баг наадам нэгдрүүлчихэд давхаруугаар оролдож байгаа. Ийм одоо хурдан үрээ байна да. Цаад талд нь Хинтээ аймгийн галзар сумын уяаж Эрдэнэтийн хурдан зэдрээ гараад ирсэн. Өнгөн дээр нь яваад байгаа жижигхэн саар дээр бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж халтрын аюушчвын хурдан саар дээр. За аюушчвын дэрсэн улсын замлчин аймгийн алдарт яаж халтрын алтан үеийг хойж хурдлуулж байгаа. Хинтээ аймгийн Хэрлэн сумын уяаж Пагмын Ростогогийн хурдан бороо аман хүзүүн дээр гараад ирсэн. Өсгөл аймгийн Дараалан сумын Бүсгийн мөрд сайхны хоногн гадаа байгаа. Өнгөн дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын уяаж Давгсрынгийн хишигтийн хурдан хүрэн халдсан үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За ийм таван үрээ арийнхаа эдэн үрээнээс нэлээд зэрэгтэн одоо салсан байгаа. Өнгөний халдсан үрээ бол одоо Сүхбаатар аймгийн энэ Төв аймгийн Баян зогц сумын Монгол улсын тод мандаа Сүмээсрэнгийн ангүйгийн хоног гадуу өнгөрсөн жил одоо Дорн аймгийн Цагаан Уус сумын наадамд аяригдэж үсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Аман хүзүүр одоо Дорн аймгийн Чой улсын сумын яаж Бихотын болор үеийн хурдан сартаа хонгороо орж ирсэн. За түүний одоо төрсөн ах Бихотын Бихуй гэдэг хүн унган одоо их хурд уралдаан болон за их хурд уралдаанд одоо мөлөө хүрэн газаргаа одоо долоод урдлуулаад за сүүлд нь одоо Монгол улсын мандаа байж Тавгийн бат мөнгө яаж очиж Дүнжин гаруй хурд уралдаан болон засгийн газрын бүсийн уралдаанд олон сайхан яригдад өрүүлсэн. Холгор хүрэн газрыг одоо атон зүргээс нь дөрвөн гарсан. Ийм удамтай сайн уяач хүн байгаа. Өнгөрсөн жил улсын наадам шүтгэнгэрийн аман үзүүл урдлуулсан. За Пагмын Ростогогийн хурдан бороо аман үзүүрөө одоо шургаж харагдаж байна. Хинтээ аймгийн галзар сумын яаж Эрдэнэтийн хурдан дээр дураа цааталт нь одоо аюушчвын хурдан саар дээрээ гараад ирсэн уршилж байгаа. Алтай сайхны хурдан хараалаг үрээний наадлаар сайхан хөрөнгө үрээнийг одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. Арын хөрөнгө үрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын яаж Одсрынгийн Батултын хурдан хөрөнгө үрээ харагдаад өнгөрлөө. Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын яаж Отхон нөмрийн хурдан хараалаг үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн гарч ирсэн уршиллаа. За ингээд 10 хэдийн бүрэн дээр яваад урээнүүдийг сайхан харуулж байгаа. Энэ хөрөнгө үрээнийх нь хамгийн ард талд Төв аймгийн Баян зогц сумын Монгол улсын тод мандаа Тэштүржийн Мөнххатагийн яны сайхан зэр дээр одоо гараад ирсэн байгаа. За түүний Цэрэн дамб Цэрэн жөвгээд ах トゥ хоёр яаж одоо сүүлийн үед хурдан хурдлаг мөрдөө сайн үеж урдлуулж байгаа. Цэрэн жөвийн хувьд одоо 14 онд улсын наадамд аюушчвын одоо хурдан хулмөрийг одоо түрүү мөнгөний дурдлуулсан аюурын ямар хотын хурдан хулмөрийг Монгол төрийг хойсон гэдэг наадамд түрүү мөнгөний дурдлуулсан гэдгийг үзэгчтэй охин бол одоо сайн мэддэг баг. За ингээд говьолтой ангин уяаж алтай сайхны хурдан хараалаг үрээ тасарсан давн үрээний ард дээр одоо урьдаад байгаа. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хинтээ ангин галзар сумын яаж Эрдэнэтийн хурдан зэр дээрээ гараад ирсэн байгаа. За цааталт нь одоо Хинтээ ангин Батнар улсын ангин алдарт бай. Цэгмэтийн зэргийн магны алтар гэдэг үрээ гарч ирсэн. Эцэг талаараа Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын Баян цагаан уулын ингэрээр нутагтай ангин алдарт бай. Ядмын Батулсын ядууны өгшөлтэй их талаараа бол одоо олон төмнэн бороо мэн үнэлэгдсэн ангин алдарт бай. Дэнсмагийн халтрагсны ядууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За цэгмэтийн зэрэг уяачиг одоо хурдан бормор болон хурдан ширэг газар гарна Монголын мөрөс өчөд андахгүй сайн мэднэ. Аав нь бол одоо адууны ям өвчөнд одоо гарсан ямын зэгмэд уу одоо хотмын зэгмэд гэж одоо сайхан эрдэмтэн буурлуу яачин байна. За ингээд энэ хоёр үрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн уулын сумын ангин алдарт яаж халтрын аюушчвын хурдан саар дээр гарч ирсэн. Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын яаж Одсрынгийн Батултын хурдан хүрэн үрээ одоо түүний ард тал дээр байгаа. За Одсрынгийн Батултын хурдан хүрэн үрээний үед багнаатанд одоо 2-3 аригдсан ийм одоо хурдан үрээ байна да. За өнөөдрийн наадамд одоо дөрвөн сайхан дуулсаар угаад одоо өдөр эдэн үрээний ард дээр гараад ирсэн байгаа. За саадлынх нь одоо жижигхэн саар дээр бол Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын яг бол ЗААНШИРЭЭ улаар нутагтай Монгол улсын алдарт яаж Жамблын шануугаа хоногн одоо за шануугаа гэж одоо халтраа уган атуунууд нь усан одоо хаачдсан бас номерд дуулдаг айрагдаад дөрүүлдэг юм сайн атуутай хүнэлтэй хурдан хэрмөрөөр бол одоо Монголын мөрөсний танил болсон унаган атууныхаа зөвлөлийн гүний онхорхой дээр өрөө гурван сарн намаг дардаг ийм одоо уяачин байгаа. За түүний өргөнгөө аюушчвын хурдан саар дээр тархин сайхан уралдаад байгаа бол дэлгэцний харагдаж байгаа хонгороо Дорн аймгийн Чой болсон зүмийг яаж Бихотын болор үеийн хурдан сартай хонгороо цагдаагийн нүүдлийн хонгороо өнгөрсөн жил Монгол төрийг хойсон гэл наадам намаа үзүүлсэн гэдгийг үзэгчтэй охин бол одоо мэдэн. За өнгөний хоёр өнөөдрийн наадамд одоо холбоотой урьдчилаад байгаа. Өнгөн дээрээ Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын яаж Давгсрынгийн хичгтийн хурдан халдсан үрээ гарч ирсэн бол Хинтээ аймгийн Хэрлэн сумын яаж
Пагмын Оростогоогийн хурдан бороо цаад алтан өршилж байгаа. Хөвсгөл аймгийн дараалан сумын уул Инсодо группийн ерөнхийлөгч Өсгийн мал цаахны хоногн адуу. За Өсгийн мал цаахан гэдэг үеж өнөөдөр одоо хурдан ширэг газаргаа дэлхий зэнкрийн хор засгийн газрын бүсийн оролдоонд гарав гаргаж одоо хурдуулсан байгаа. За хурдан саар засаргаа хоймрын одоо олон дөрүүлгэж харагдуулсан. Хурдан гартар засаргаа бас одоо олон дөрүүлгэж харагдуулсан. Аргагүй одоо хоногн адуу сайн оролдог юм залуухан зангуй ажилтаа. За Одоргийн Батуудын хурдан хүрмөрийн одоо ингээд 4-5 багцаан дээр аюулчгүй хурдан саар дээр 5 дээр гараад ирсэн гүштэй байгаа. Морь дэргэнгүүд одоо нилээ зэрэгхэн гэж хөтөлсөн байгаа. Харин хэдэн үрийнх нь өнгөдөр хинтэнгийн Батуудын хэнтэн автарт байж Сэгмэдийн зэргийн магнаа автар үрээ гарч ирсэн. Дааган наснда хинтэнгийн бэр наатан түрүү магнаа дуртаж байсан. Даагандаа үндсэндээ 5 уралдад 5 дөрүүлээд шүлтэн үрээ одоо 5 уралдаж 5 удаа хайрыг дөрөв одоо солиулсан. Ийм одоо удамтай сайхан хурдан дүмнэхээ. За аюулчгүй хурдан саар дүрээ. За энэ одоо газрын өгсөөрийг өгсөөд эргэж уруудаад одоо барайнд орно. За Бэхтийн болор хоёрын хурдан хонгорны өнгөн дээр одоо Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын Одоргийн Батуудын хурдан хүрмөрөө гараад ирсэн. Өнгөний хоёр хүрээний одоо байр солигдлоо. За өнгөн дээр нь одоо бороо руу гарч ирээд. За ер нь одоо сайн авах юм болоо та тасран мөнгөтэй болоо явчлаа та. Сүхбаатар аймгийн уулын сумын улсын самирчин аймгийн алдарт байж халтрын алтан үеийн хөвж урдлуулж байгаа Хөвсгөл аймгийн дараалан сумын Инсодо группийн ерөнхийлөгч Өсгийн мал цаахны хоногн адуу хэнтэнгийн эрдэнэ сумын яаж Пагмын Оростогоогийн хурдан бороо яваад ингээд өнгөн дээрээ сайхан гарч ирээ нилээ зэрэгхэн тасарлаа. За энэ бороо одоо ингээд аргагүй хурдан байгаа үрээ байна. Өнгөрсөн жил мөн одоо хавтраггүй хүүднэр одоо хязгаар насны мэрдийн уралдаанд хонгор халдсан үрээ одоо дөрүүлгэж байсан санагдаж байна. Аюулчгүйн хонгор халдсан үрээ одоо дөрөв магнаа дуртаж байсан санагдаж байна. За өнөө жилийн одоо энэ ЗААНШИРЭЭ удын тахилгын хөвөр зингэл наадмын хурдан хязгаар насны мэрдийн уралдаанд Хинтэн аймгийн эрдэнэ сумын яаж Пагмын Оростогоогийн хурдан бороо түрүүлэн гэж төмгөлний вэсэхаар хурдан яваад байгаа мөчийг одоо үзэгчтэй аван гарч байна. Энэ наадмыг ивэнтэн зохион байгуулж улсын самирчин аймгийн алдарт байж халтрын алтан хуйг бол одоо энэ хурдан борооны уяа салгааг нь харуулж байгаа. За аргагүй одоо бороо яг одоо ам үзүүн дээр дараатай явсаар угаад үзүүр дээр нь одоо хөөгд нь гаргаж ирээд нилээ зэрэгхэн дөрүүлээ. Ингээ Пагмын Оростогоогийн хурдан бороо түрүү мөнөд ордож Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын яаж давуу сүрэнгийн хишигтийн хурдан халдсан үрээ ам үзүүн дурдаллаа. Монгол улсын тодмондоо сумын сүрэнгийн ан үеийн хоногн адуу. За Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын Од сүрэнгийн Батуудын хурдан хүрэн үрээ араас одоо айжуухан дуулсаар угаад айргийн урд дурдаллаа. Дорн аймгийн жоо улсын сумын яаж Бэхтийн болор үеийн хурдан одон сартай хонгороо айргийн дөрөв дурдаллаа. Айргийн давд хэнтэнгийн Батбар улсын аймгийн алдарт яаж Сэгмэдийн зэргийн магнаа алдар гэдэг үрээ хурдулсан бол Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж халтрын аюулчгүй хурдан саар дөрөө 6 дурдаллаа. За 7-ны халтар ороо авчих боллоо. За 8-д Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын яаж Отхон нөмрийн хурдан хараалдаг үрээ одоо орж ирлээ. За үзүүрийн 8 үрээ арийнхаа эдэн үрээнээс мэдэн бас одоо зэрэгхэн салсан байна. Тархин дуралдаад байсан зэр дээр энэ орж ирж байгаа гэж байна. Энтийн галсарын Эрдэнэ улсын хурдан зэр дээр говьолтой аймгийн яаж Алтай сайхны алдаг үрээ хоёр бас одоо нэг 10-ийн багтаагаар ороо авчих боллоо. Монгол улсын тодмондоо даштрчим гутагийн яны сайхан ухаан үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн орж ирэх шиг боллоо. За ийхүү Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын нутаг ЗААНШИРЭЭ уулын тахилгын хөвөр зингэл наадмын хурдан хязгаар насны мэрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. За Хинтэн аймгийн эрдэнэ сумын Пагмын Оростогоогийн хурдан бороо түрүү мөнөд урдал төмөн олныг баясгалаа. За ингээд ЗААНШИРЭЭ уулын тахилгын наадамда хязгаарлангийнхаа түрүү тавд адуу оруулсан баяр үргээ өөрийгөө танилцуулаач. За баярлалаа. Би Сүхбаатар аймгийн уулын сумын хайраа аймгийн алдарт байж халтрын алтан хуйг гэдэг юм байна. Улсын самирч аймгийн алдарт байж байгаа. Тэгээд ЗААНШИРЭЭ уул маань өнөөдөр 2017 оны 6 сарын 18-нд дөрөвч хичээлээ тагж байна. Урдны 3 жил нь шанууга цогоох нэр маань дахиулаад 3 жил дахиулсан юм аа. Өнөө жил би дүүнэртэйгээ наастай хамт ингэ тагуулаад за Хинтэн аймгийн Хэрлэн сумын ойч Оростогоогийн маань баг заалан төрүүллээ. Зориг дахын маань тэр заалан тавтал баяртай байна. Уул маань нэмэж нар хурд тагширсан сайхан боллоо. За энэ төрүүлсэн бор адуу тавлсан тэр өрөөнийхөө одон мөчлийг яаж энэ Хөвсгөл аймгийн Тариалан сумын Болд сайхан гэдэг Янсоото компаниас ахал Болд сайхан гэдэг нь унгаад бор заал. А энэ алтар заал болохоор манай өөрийн яг унгаад. Манай хүрээ азрах байсан Мөнххааны гаралтай Батүлзий гэдэг аймгийн алдарт байж Батүлзийхаас заал үрээ авч ирсэн. Тэрний маань төл аавын маань хээр хүнээс гарсан ийм үрээ аваа. Тэгээд даан цагаас их тавьсан юм. Хинтэн аймаг даагд хийж ирсэн. За өмнөх амжилтуудаас нь төгтвөл
Баруураа бол за өнөөдөр нэг баацтай урдаа нэг төрөөсэй. Тэгээ өнөөдөр хоёр дахь төрөөж байна. Халтар өрөөний хувьд даах 5 төрөөсэй. Тэнтэй аймгийн наадам төрүүлээ. Тэгэл сум зааж наадам 5 удаа. Шүтлэн бас 5 удаа орсон. Энэ жил хязаад өрөө анхных нь болтой. Өрөн үрээгээ ард тусанд баяр хүргэе. Танилцуулаач. Наа Сүхбаатар аймгийн Мөнххаан Одсоронгийн мотод гэдэг. Хүрүүнийхээ удам өгшил амжилтаас манай аав яг унгаад та. Наа Одсоронгийн унгаад та. Өмнөх амжилтууд нь ямар байлаа? Өмнөх амжилтууд нь нэг баг наадамд 3 орсоорой. Халтар өрөөгээ ард тусанд баяр хүргэе. За. Өргөө танилцуулаач. За намайг Гүүрэнгийн аймгийн Харарын сумын бол давсрын жуулсан гэдэг юм. Тэгээ энэ манай ахын өрөө давсрын гişгдэг төрнөг. За өрөөнийхөө удам өгшил өмнө гаргаж ирсэн амжилтад тасдордвол энэ Монгол Улсын тодмондоо биш. Бандгаагаа нэг унгаад. Сая намар гэж над дээрсэн. Шүтлэн үрээ дондын цагаан хаваанд нэг аригдсан. ЗААНШИРЭЭ уулынхаа дахлан наадамд өрөөгөө ард тусанд баяр хүргэе. Өргөө танилцуулаач. Их хотын болор дорн таймын чоосон. Энэ үрээ өнөө хав сайн нэг сэргэн сумын боосод болон төрөл. Энэ хоёр тоолж байна. Даагандаа нэг ойд нэг ам үс. Эсвэл 3 тал болчихсон. Тэтгэлийн мөрдийн уралдаан нэг дугаар барилд аймгийн гэрдэн сумын харьяа орстогоодын бар 2 дугаар барилд Сайнхоо Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын нутаг ЗААНШИРЭЭ уулын дахлах их хөрсөн гад наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан төрүүлж арилсан хурдан хөлгөөдийн алтар цолыг дуудан шагнад гардуулан өгөхөд бэлэн болсон. Гинтээ аймгийн эрдэнэ сумын яаж пагмын оростогоогийн хурдан бороо түрүү мөгнө тордож тод мөгнө торгон жолоо өргүүлээ. За уяа цолыг энэ наадмыг ивент тэтгэн зохион байгуулж улсын сайн малчин аймгийн алдарт яаж халтрын алтан үеийг одоо тааруулсан. За ингээ түрүүлсэн хурдан бороо нэвэ шагналыг Завхан аймгийн цагаан хайрхан сумын угуул морин эрдэнэ галын уяаж баяр дөрж гардуулан өгж байгааг үзэгчтэй охин харж байна. Түрүү мөрийг өргөмжлөл алтан медаль 500 мянган төгрөгөөр шагнаж урамшуулж байна. За ам үзүүн Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын уяаж давсрангийн ишигтийн хурдан хүрэн алдсан үрээ одоо хордоллаа. За айргийн уруу Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын уяаж одронгийн батуултын хурдан хүрэн үрээ хордолсон. За айргийн дөрөв Дорн аймгийн чой болсон сумын уяаж Бэхбатын болор уягийн хурдан сартай хонгороо одоо хордолсон. За шагналыг мөн одоо энэ наадмыг ивент тэтгэн зохион байгуулж Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж халтрын аюушчиг одоо гардуулан өгж баяр хүргэж байгаа харагдлаа. За айргийн давд Хэнтэй аймгийн Батнаруу сумын аймгийн алдарт яаж Сэгмэдийн зэрэг магны халтраа гэдэг үрээ одоо тулс урдалж уйсан эзэн өнсөг өгөөд наадамчин одноо байсгалаа. За өнөөдрийн энэ ЗААНШИРЭЭ уулын дахлах их хөрсөн гад наадмыг одоо Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж олон түмнээ бор хэмээн үнэлэгдсэн Дэнсмагийн алтраа гэсний одоо 3 хөө ивент тэтгэн одоо зохион байгуулж байгаа. За Ахтуу 3 алдарт улсын сайн малчин аймгийн алдарт яаж халтрын алтан уяыг аюушчив авир мэдгээд Ахтуу 3 уяажийг одоо үзэгчтэй авах сайн мэдэн. За 5 дурдалсан Сэгмэдийн зэрэг магны халтар үрээний уяаж одоог одоо хамгийн бага нь болох одоо аймгийн алдарт яаж халтрын авир мэд одоо уяаж одоог тааруулан энэхүү өнөөдрийн наадманд айргийн давд одоо хордлуулсан байна. За өнөөдрийн хөлсөн гал наадмыг мөн одоо энэ Монгол Улсын тодмондоо яаж Төвдөнгийн Батцоо жирэмхий уяажтай морин эрдэнэ галын явц одоо хамтран зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй ахундаа дуулган зүйтэй баг. За ингээд ЗААНШИРЭЭ уулын дахлах их хөрсөн гал наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан төрүүлж аригдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өглөө.
Түмний энтертаймент үзүүлж байна. Заанхоо ЗААНШИРЭЭ удын тахилга хөрсөнгөл наадмын хурдан хязгаарлалтын нэмэрдийн оролтооны дараагаар баяр наадмын албан ёсны нийтийн үйлчлэгийн одоо зохион байгуулагдаж Сүхбаатар аймгийн онгон сумын харьяат сумын алдарт явж Монгол улсын соёлын дэргэний ажилтан Анбаатарын мөнххөөд одоо Аядууны мэдлэгээ төвшүүлсэнийг одоо үзэгчтэй авах харагдаа. За энэ цаг мөчид одоо үзэгчтэй авах хурдан дааны оролтооноор ЗААНШИРЭЭ удын тахилга хөрсөнгөл наадам үргэлжлэн үрж байна. За хурдан дааны оролтоонд газар суулгарсан 40-р хурдан шинжлэх ирээдүйн өмнөх өнөөдрийн хөрсөнгөл наадамд алтан доосон өргөөр бүртгүүлээд гарааны зүхаарөө хөдөлгөр бэлэн болсон байна. За эдэн дотор бол одоо дан уяаны даагнуудаас гадна давхар уяаны олон даагнууд одоо мартаж байна. За өнөөдөр одоо харахгүй одоо энэ Сүхбаатар аймгийн Мөнххаан сум, Түмний сум, Энтертаймент аймгийн Баян утаг, Баян овоо зэрэг сумд бол одоо газрын гарц сайхантай байгаа. Зун зуншлаг одоо сайхан ногоо цагаа одоо дэлгэрсэн ийм одоо зуны дэлгэр цагтай өчрөнд болсон байгаа. За тэр утгаараа бол одоо өнөөдрийн хөрсөнгөл наадамд одоо олон газрын олон сайн үеичд бас одоо хурдан урд хөдөлмөртөөгөө урилсан ирсэн байна. За Монгол улсын мандаа байж Түмэн дэлгэрийн их үеийг бас одоо энэ нутагт хурдан урд хөдөлмөртөө уяа залгыг нь тааруулж байгаа. За тэдний үеийн дээрээс мөрдсөн сайхан хонгор халдсандаа хардаг хоёр одоо энэ дэлгэцний харагдаж байгаа шиг байна. За энэ наадмын одоо хурдан даагны уралдааныг бол одоо Монгол улсын тод мандаа байж өвдөнгийн бацаажаар ахлуулсан морин эрдэнэ галууяа бас одоо юунд дэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй ахуйн давхарлуулах гэнзүүтэй. За мөн одоо энэ наадмыг одоо санаачлан зохион байгуулж байгаа улсын сайн малчин аймгийн алдарт байж халтрын алтан уяыг аюулч авир мэднэрийн уяан дээрээс одоо 3 дааг одоо мартаж байна. Тэр дунд талын яваад сайхан том цагаан ширэг дааг бол одоо аймгийн алдарт байж улсын сайн малчин халтрын алтан уягийн өнөкөн одоо булган аймгийн Монгол сумын байж эрдэнэ даваагийн хурдан ширэг дааг одоо мартсан дааг харагдаж байна. Энэ бол одоо алтан уягийн өнөкөн одоо байгаа. За мөн одоо дүүний төрсөндөө аюулшгүй одоо хурдан буган алтар дааган одоо мартсан байгаа харагдаж байна. За төвдөнгийн бацааж мандлаа бол одоо 3 даагаас одоо мартуулсан байгаа харагдаж байна. Монгол улсын мандаа яаж сонор трейд компани зэрэг Батчрын инкултын одоо хурдан ягаан сааралдаг гэсэн 2 дааг одоо мартуулж байна. За Дорн аймгийн хөлбөмбөр сумын төвдөнгийн инх зөвхөн оногон хурдан сааралмраа улсын хөрсөнгөл наадамд харагдуулаад өнгөрсөн жил мөн одоо хурдан бүр дагаа аман өдөөнд хурлуулж байсан Баян хонгор аймгийн хүрээ марал сумын уяаж алтан гэрлийн Батбатын хурдан хэрэлсэн даагаас одоо мартаж байгаа харагдаж байна. За гэг мэтлэн бол одоо улсын алдар тултай уяачдын олон сайн хурдан даагнууд одоо мартснаас гадна за сум мөрнөтгтэн бас одоо уяаж алганд харуулагдаж байгаа олон одоо хурдан даагнууд өнөөдрийн хөрсөнгөл наадмын одоо тэнгэр дор алтан доосон рекорд гарааны зүхаараа өдөөсөн. За Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын нутаг ЗААНШИРЭЭ уулын одоо гар үүрвэлээс одоо олон сайн уяачид бас одоо төрөн гар сүүлийн үед аймаг сум орон нутаг болоод улс улсын наадамд одоо энэ нутгийн энэ уулын одоо нэр олон зур байдаг болсон байгаа. За тэдгээр уяачдын нэг нь бол одоо яахан аргагүй одоо тэр энэ наадмыг ивэнтэн зохион байгуулж буй ах トゥ гурван уяач гэдэгтэй үзэгчтэй хүн бол одоо дуунагтайгаар хүлээн зөвшөөрөх байгаа. За мөн дүүшин одоо Монгол улсын алдарт яаж Жамблын шануугай байна. За энэ одоо ЗААНШИРЭЭ уулаас холгүйхэн одоо орших энтертаймент овоо сумын нутаг их уулын одоо өөрөөлөөр Монгол улсын тод мандаа яаж
Эрдэнэтийн Эрдэнэ жуулуун дэргүүтээ бас одоо олон сайн үеашд хурдан урт хөдөлмөртөө одоо үе шурдлуулж байгаа. За өнөө жилийн одоо улсын хөрийн цэнгэл наадмын гол сунгаа бас одоо энэ нутагт одоо зохион байгуулагдах байгаа. За ингээд ЗААНШИРЭЭ уулын тахилга хөрийн цэнгэл наадмын хурдан таагуул гарааныхаа зурхаагаас нэгэн дэргэсэн байгааг үзэгч та бүхэн харж байна. За манай зөвлөж бол одоо яг төхөөрөмжн дээрээс одоо гарч байгаа торгон мөчийг хараахан одоо авч хэмжээгүй юм шиг байна. За энэ хэдэн дагныхаа цаад одоо завхан ангийн Эрдэнэ архин сумын угуул Монгол улсын мандаа байж Батчрын инколтын хурдан ягаан сааралдаг одоо гараад ирсэн тод улаан шар уцтай үгтэй өршөлж байна. 3 дагны хамгийн ард талдны бадва засмал үлдээ сайхан буган алтардааг бол Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алтарт байж Халтрын аюулчийн хурдан буган алтардааг бас одоо гараад ирсэн өршөллөө. За Халтрын авирмэд алтартны хурдан шаргадаг нь одоо энэ хэдэн дагны хамгийн ард талд нь гараад ирсэн байна. Энэ бол одоо хурдан ширэг газрын галт үл юм байна лээ. Хинтэмгийн бэр наадамд 3 төрүүлнийг харагдсан хурдан ширэг газрыг нь үзэгч та бүхэн бол амдахгүй сайн мэдэн шүтлэн үрээ Сүхбаатар аймгийн 70 жилийн засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хам үзүүнд дурдсан хазраган зоёолын улсын наадам 8-д дурдлаад за зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд Сүхбаатар аймагт 7 дурдлаа. Монголын мөрөн спорт баярын холбооны 20 жилийн өмнө одоо 7 дурдж байсан Хинтэмгийн Батар улсын аймгийн алдарт бай цэгмэдийн зэргийн хурдан ширэг газрынхын төлөв байгаа юм. За үзүүрийн 3-нд гараа хайтан дагнаас чаахан сэрэгэн болсон байгаа. Өнгөн дөрөө болгон аймгийн Могод сумын байж Эрдэнэ даваагийн хурдан ширэг гарч ирсэн. Улсын саймалчин аймгийн алдарт байж Халтрын алтан уйгийн өнөг гадуу түүний ард талаар ахиад одоо Эрдэнэ даваагийн хурдан хээр дагна гараад ирсэн засмалтай хээр даагаа. За Монгол улсын тод мандаа байж хүмүүнлэрийн их үеийн үеэнээ сайхан хатагтай хар дааг мордож байсан аймгийн 3 дараа гараад ирсэн уршилж байгаа. Монгол улсын тод мандаа байж төвдөнгийн бацоочи үйлчлүүлж байгаа. Завхан аймгийн Эрдэнэ архин сумын Монгол улсын мандаа байж сонор төрөл компани захирал Батчрын инколтын хурдан сааралдаг одоо гараад ирсэн байна. Ягаан бүр дагна аймгийн 4 дараа гараад ирсэн. Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт байж Халтрын авирмэдийн хурдан шаргадаг одоо аймгийн 5 дараа гараад ирсэн уршилж байгаа да. За 5-ын шаргадагны эцэг шаргад газрыг бол одоо засгийн газрын бүсийн уралдаан шүтлэн үрээ харагдаж байсан. Мөн одоо улс улсын наадамд 3 одоо хайргийн архнаар хурдалсан Хинтэмгийн бэр наадамд нэг харагдаж 3 төрүүлсэн ийм одоо завтайхан хурдан одоо гэдгийг үзэгч та бүхэн бол одоо андахгүй сайн мэднэ. Цэгмэдийн зэргийн ширэг уу аюулчвийн ширэг гэдгээр нь үзэгч та бүхэн бол одоо андахгүй сайн мэдх юм байгаа юм. Тэр ширэг газрын хамгийн анхны галт төл нь ийм одоо хурдан ширэгдаг өнөөдрийн хөрцөнгөл наадмын хурдан дагны уралдааны хайргийн дөрөвдөр гараад ирсэн уршилж байгаа. За хайргийн дөрөвдөр одоо Төв аймгийн Баян жүлсмийн угуул Монгол улсын мандаа Түмнлэрийн их үеийн хурдан хардаг одоо гараад ирсэн байгаа. Хайргийн 3 дараа гараад ирсэн сайхан ягаан бурдаг бол одоо Монгол улсын тод мандаа Ховд аймгийн дэрвсмийн угуул төвдөнгийн бацоочийн үе шурдлуулж байгаа. За завхан аймгийн Эрдэнэ архин сумын Монгол улсын мандаа байж Батчрын инколтын хурдан ягаан бурдаага. За инколт мандааг бол одоо дүүгүүр саарламар өгцөр хэрмөрөөр нь одоо үзэгч та бүхэн бол хандахгүй сайн мэднэ. За ингээ инколт алтартын хурдан ягаан бурдаагийн Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын нутаг ЗААНШИРЭЭ уулын тахилгын хөрийн цэнгэл наадмын хурдан дагны уралдааны үзүүр хэдэн даганд гараад ирсэн байгаа. Түүний ард тал дээр энэ наадмыг одоо ивент дэвтэн зохион байгуулж бай. Ах トゥ 3 алдарт байж хамгийн бага нь бол Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт байж Халтрын авирмэдийн хурдан шаргадаг гараад ирсэн байгаа. За хангалттай шалтартнуудын үлгийн сайхан нутаг Булган аймгийн Могод сумын Эрдэнэ даваагийн хурдан шаргадаг хайрдаг хоёр нь хоёулаа одоо өнгөн дээр гарч ирсэн сайхан сэрэгэн хөтөлжээ. За өнгөний шаргадаг бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын улсын саймалчин аймгийн алдарт яаж Халтрын алтан уйгийн өнөг гадуу байгаа. Булган аймгийн Могод сумын Эрдэнэ даваагийн одоо Монгол одооны Эрдэнэ даваа гэж одоо ярих юм байна лээ. За ингээ хоёр сайхан даг нь өнөөдрийн хөрсөнгөл наадмын хурдан дагны уралдаанд нэлээд сэрэгэн сайхан гарч ирээ хөтөлсөн. За шаргадаг бол одоо уужуухан байгаа дагваа нар дээр нь одоо засмалтай сайхан хээрдэг бас одоо гараад ирсэн байгаа. За хурдан дагны уралдааныг одоо морин эрдэнэ галуу яваас одоо ивент дэвтэн хамтран зохион байгуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ одоо дөрөнд дуулгасан байгаа. За Монгол улсын мандаа байж инколтын хурдан ягаан бурдаг. За Халтрын авирмэдийн хурдан шаргадаг хоёр одоо харагдаад өнгөрлөө. Хамгийн ард талд нь одоо үзүүр дүүхэн уралдаад байсан Төв аймгийн Баян жүлсмийн Монгол улсын мандаа байж Түмнлэрийн их үеийн хурдан хардаг одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. За энэ 3 дагны дунд талд нь мөн одоо сонор төрөйдийн инколтын хурдан сааралтай гараад ирсэн байна. За өнгөн дээр нь гараад ирсэн сайхан цээрдэг бол одоо Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын аймгийн алдарт байж Батцөхийн нөмөр улсын үе шурдлуулж байгаа. Түүний дөрсөндөө Батцөхийн болд сайхны хурдан хүрэн дагаад гараад ирсэн байна. За Батцөхийн болд сайхны хурдан хүрэн дагаад одоо харин хэдэн дагных нь өнгөн дээр байгаа. Хинтэмгийн Баян утга сумын Амгалангийн хурдан бодон даг гараад ирсэн бас одоо уршилж байгаа харагдлаа. За энэ ард талаас одоо сайхан хээр алдсан даг, засмал дэлтэй хээр алдсан даг бас одоо орж ирсэн Баян хонгор аймгийн хүрээ маргалсан яаж Алтан гэрлийн Батбаатарын хурдан хээр алдсан даг одоо эрчтэйхэн орж ирж байгаа харагдлаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа богон алтар даг бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж Халтрын аюулчвийн хурдан богон алтар дагаа. За аюулчвийн яаж одоо түрүүнд хязгаарлан стимердийн уралдаанд хурдан саар дөрөнд мордын одоо дөнгөж ирэнгүүд үзүүр дүүхэн сайхан уралцаар байгаа. Гараахны хариг сэтгөө 6-д уралдсан богон алтар даг нь бас одоо 7-8 багцаан дээр урьдчилаад байгаа харагдаж байна. За өнгөн дээр нь Хинтэмгийн Баян утга сумын яаж Амгалангийн хурдан хүрэн дууралдаа гараад ирсэн байна. Монгол эмэлтэй өгөөд унсан сайхан хүрэн дууралдаа байгаа. За араас нөгөө хээр алдсан даг орж ирлээ.
Өнгөрсөн жил улсын их хурлын цэнгэлд наадам хурдан буртаага амын үзүүнд ордлуулад баруун бүсийн шиг наадам говьалтай аймаг зохион байгуулагдаад мөн одоо айрагд болсон Алтан гэрлийн Баатарын хурдан хээр хэлцэн дагаа одоо хари хэдэн дагнаас явж ирээд нийлж байгаа одоо үзэгчтэй ахын сайхан гарлаа. За арын дагнууд бас л одоо ирчтэйхэн байгаа да. За Түмэн дэлгэрийн их хур мандагийн хурдан хардаг энэ хэдэн дагны хамгийн ард талдаар Галтрын авьяачгийн хурдан богонд өнгөн дээр нь Баян хонгор аймгийн хүрээ маралсан яаж Алтан гэрлийн Баатарын хурдан хээр хэлцэн дагаа одоо ард тал дээр нь байгаа. 15 онд одоо Орон аймгийн хөлбөмбө бүрсэн яаж Төвдөнгийн их хурдан саардмаар айрагдуулж байсан өнгөрсөн жил бардааг улсын наадамд айрагдуулсан сүүлийн 2 жил одоо төрийн наадмын төв тэнгэлтэд одоо хурдан хөлбөмбөр цоллуулаад байгаа Алтан гэрлийн Баатар алдартай одоо хурдан хээр хэлцэн дагаа аюушчгийн хурдан богонд дагны зөв талаар нь дашаагийн дэрдээд орж ирлээ. За 2 даг бол одоо үзүүрийн нэг тасарсан 5-6 дагны ард дээр яваад байгаа 2 дагыг одоо үзэгчтэй ахындаа сайхан харуулж байгаа. За одоо өөрчлөлт үзүүрийн дагнуудыг харуулнаа. Алтан гэрлийн Баатарын хээр хэлцэн гэдэг даг чинь тойруулгын хээр хэлцэн мөртөө яасан адилхан зүстэй дагвэ. За Завхан аймгийн Эрдэнэ арган сумын угуул Сонор трейд компани захирал Монгол улсын мандаа байж Батчрын инколтын хурдан саар даг нь одоо гараад ирсэн уушилж байгаа. За ард тал дээр нь Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын байж Батцүхийн мэл цайхны хурдан хүрэн даг одоо гараад ирсэн. Аймгийн алдарт байж Батцүхийн Түмний улд одоо хойш хурлуулдаг. За Түмний улд алдартын унаган одоо хурдан халиумөр 2015 оны Булган хангаа засгийн газрын бүсийн уралдаанд морин зөөлөн одоо айргийн давд дурдсан гэдгийг үзэгчтэй авахын сайн мэднэ. За Галтрын эвэр мэдийн хурдан шаргадаг сая одоо харагдаад өнгөрсөн бол Сонор трейдийн инколтын хурдан сааралдаг бас одоо харагдаад өнгөрлөө. Эрдэнэ навагийн хурдан хээр дагны хөл одоо жаахан саарсан болоо да. За өнгөн дээр одоо шаргадаг хэвээр юм аа. Сүхбаатар аймгийн уулын сумын улсын замлчин аймгийн алдарт байж Галтрын алтан хуйгийн одоо хойч хурлуулж байгаа. За түүний одоо унаган одоо Булган аймгийн Монгол сумын Эрдэнэ навагийн хурдан шаргадаг өнөөдрийн ЗААНШИРЭЭ уулын тахилгыг хөрөж ингээд наадмын хурдан дагны уралдааны гарсан цагаас эхэл сайхан хөтөллөө. За хүүхэд нь одоо амын хангайтал татсан байгаа. Нилээн одоо том хөхөд за хашир хөхөд одоо ингээд амын сайхан зуулгаад шаргадаг одоо яг одоо ингээд зөнгөөрөө сайхан ууж байгаа хангараараа хараагаад байгаа. За аргуус одоо хурдан байгаа дагвана. За ингээд Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын хотод ЗААНШИРЭЭ уулын тахилгыг хөрөж ингээд наадмын хурдан дагны уралдааны өнгөн дээр Булган аймгийн Монгол сумын яаж Эрдэнэ навагийн хурдан шаргадаг гараад ирсэн. Ангадаг жалдартнууд төрөн гардаг Булган хангаануудыг Монгол сумаас одоо Монгол улсын мандаа байж Тэнгэл гэж одоо сайн байдлын гарсан байдаг. За авцын мэндээ бас за авцын мэндээ ч хурдан болгийнхан байгаа юм. За Булган аймгийн Монгол сум бас л одоо хурдан мөрний дүүхэнд нэрэн бас одоо мөнхлөн үлдээсэн нутаг бол яахан аргагүй одоо Булган аймгийн Монгол сум байгаа. За ингээ Эрдэнэ навагийн хурдан шаргадаг өнөөдрийн наадамд аргагүй одоо хурдан байгаа манай. Араас бол одоо дааг ирнэ гэхэд хэцүүхэн байгаа. Бэлтээд аваа. Тоосон дөрөвтэйгэн бас одоо тараах юм бол одоо үзүүрлүүгээ. За хүүхэд одоо гар хөдлөхгүй уушлаад байгаа. Дүүрэн сайхан 45 мэлтэй одоо ханалцаад байгаа да. Шаргадаг одоо хурдан байгаа байна. Сүхбаатар аймгийн уулын сумын улсын замлчин аймгийн алдарт яаж Галтрын алтан уйгийн унаган одоо. За түрүүн одоо Галтрын алтан уйг яаж одоо хязгаалan буруу түрүүлгсэн байгаа. Унаган шаргадаг нь одоо хурдан дагны уралдаанд ахиадж одоо түрүүлэхэд одоо байг газаргүй болоо ихлаа да. За шаргадаг ер нь одоо үзүүрлүүгээ нэмээд байгаа даа шүү. Аргагүй одоо хурдан байгаа даа байна. За хүүхэд нь одоо дөнгөж гар хөдлөж хэрвээд байгаа. За ингээд одоо хөдлөх нэг 50 милтэй бас одоо ингээд шүргэж байгаа. За хүүхэд одоо хөдлөгсөн. За аргагүй үзүүр дээр бас одоо задарч байгаа даа байна. 2012 онд одоо дундгойн 70 жил Монгол улсын додмонд дамбын шилэр одоо хурдан шаргадаг одоо аргагүй нэг одоо задар төрүүлжсэн да. Тэр наадмыг одоо санаанд оруулсан одоо хөлтэй байгаа даа байна. За ингээд энэ их хөрөц ингээд наадмын хурдан дагны уралдаанд Булган аймгийн Монгол сумын яаж Эрдэнэ навагийн хурдан шаргадаг түрүүлэн ирж төмөн болныг басаж подмогна турган жолоо өргүүлэхээр одоо варианыхаа үзүүр таралж байгаа үзэгчтэй ахын харж байна. За аргагүй одоо гараан дээрээсээ тасарж уралдаад вариан дээрээ тарал төрүүлж байгаа даа байна. За ам үзүүн Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын яаж Батцүхийн мэл цайхны хурдан хүрэн даг урдаллаа. За арын 3 даг нь харин үзүүр дээрээ тайларсан өнгөн дээр нь одоо уулын сумын аймгийн алдарт яаж Галтрын эвэр мэдийн хурдан шаргадаг. За Завхан аймгийн Эрдэнэ арган сумын Монгол улсын мандаа байж Батчрын инколтын хурдан ягаан халдсан даг сааралдаг хоёр нь хоёулан одоо 5-6-аар холбоотой орлоо. Монгол улсын дот мандаа Төвдөнгийн бацоож уужруулж байгаа. За Булган аймгийн Монгол сумын Эрдэнэ навагийн хээр даг нь ам үзүүн дээр явсаар байгаа 6 Алтан гэрлийн Баатарын хээр халдсан даг додоо турдаллаа. Уулын сумын аймгийн алдарт яаж Галтрын авьяачгийн хурдан богондаа 8-д одоо орж ирж байгаа харагдлаа. За инхөө Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын нутаг ЗААНШИРЭЭ уулын тахилгыг хөрсөн ингээд наадмын хурдан дагны уралдаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдлаа. За Төвдөнгийн бацоож мандагийн уяаны сайхан хул даг бас одоо Гарваатын багцаагаар орж ирж байгаа харагдаж байна. За инхөө одоо хурдан дагны уралдаан ямар нэгэн бодол амаргаангүй өргөн дэлгэр сайхан зохион байгуулагч Булганы Монголоос одоо дөрөв даг дорлоо. Тархин дурлаад байсан Монгол улсын мандаа байж Түмэн дэлгэрийн их хуйрын уяаны сайхан хар дагаас одоо 10 милион гаргаад ороо ивчлэг боллоо. За баяр үргээ шаргадаг одоо ЗААНШИРЭЭ уулын тахилгаанд шаргадагаа харагдуулсанд шаргадагныхаа удам мөхшил урдамнах амжилтууд ер нь ямар хурдан атууны үртэл байна. За баярлалаа. Миний шаргадаг одоо бараг анхны уралдаан юм доо. Тэгээд шаргадаг маань манай Ахрын зөвхөн зориг ахын маань хурдан шаргадаг ганц эрт болно. Тэгээд энэ нь болохоор миний хязгаалan хэнтэй аймагт орсон харагцсан соёлондоо хэнтэй аймгийн цэцэн хаан хэнтэй аймгийн
хойд бүс өмнө тэрийн хурдад орж исэн хонгор газар гоод авч газар тэрний маань хамгийн бага төрсөн дөө нэг их нэг өгшөө хонгоргүй байгаа. Тэрний маань оноогоо шаргаазныхаа удам өгшлийг энэ амжилтын нэг сайхан ярихгүй юу? Халахтайгаа цуураа ордуулах шүү дээ. Тэгвэл шаргаазраг маань дааганда Хэнтэй аймагт аргийн 3-т ороод шүтлэн төрүүлсэн хязаалан улсын наадамд 17-т ороод соёолын улсын наадамд 9-т орсон Хэнтэй аймгийн наадам төрүүлсэн гавчиг газар төрүүлсэн гавчиг газар Хэнтэй аймгийн улсын уястай холбооны хөтөлбөрөөр 7-т орсон зүүн гэсийн урдад 7-т орсон тийм амжилттай. За баяр үргээ заашрын явуулахын тахилгаанд даагаар дуусанд өөрийгөө танилцуулахгүй да. Би Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын гарагт оцгийн төмөр болдог юм байна. Энэ манай дүүгийн миний төрсөн дүүгийн даах болцоо. Анхных нь орлоо да. За баяр үргээ заашрын явуулахын тахилгаанд даах төрүүлгэсэнд өөрийгөө танилцуулахгүй юу? Тантан аймгийн явуул чимсэлт юм байна. Булгааны могцсон Эрдэнэ аваад юм. За даагны удам өгшил урдам нь яаж урилж юу? Сүхбаатар аймгийн уулын сум аймгийн алдарт байж Алтоой гэдэг юм гадаа энэ хавар авсан юм байна. Энэ дэд эдик давхар уу яваа? Хоёр дахь давхар яваар болж байгаа. Өмнө арданы хонд ирсэн. Наадмын зохион байгуулалт. Наадмын зохион байгуулалт энэ дэр байна. Хоёрдугаар байранд нь Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын харьяат болцоохны хүрэн. Гуравдугаар байранд нь Сүхбаатар аймгийн уулын сумын харьяат авирмэтийн шарга. Дөрөвдугаар байранд нь Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын Эхотгийн ягаан халтан. Тавдугаар байранд нь Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын Эхотгийн саарал. Хурдан хөлгүүдийг нэстэн шинжийг өндөрдүүлэх. Андэрсэн ягаан ирэлцүүда тамын зургаан хүцүүгэн сунгаад. Сайхан дэхийг төлөвлөзүүлээ төгрөг харнуудыг тормолзуулаад. Зүйтэй гүний унах сурч авсан наадмын чимэг болсон. Дээржсэн тажны хүлэг давхиж гисэн хангаан бого. Түмний дуртгал даяарын гайхам шиг. Гамдуутай гарт өтөр хөлгүүд нэмэлээ. Заанхоо ЗААНШИРЭЭ уулын тахилгын хөрөнгөл наадмын ирээдүйн өмнө хурдан дагны уралдаан түрүүлж арилсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгөхөд бэлэн болжээ. За морин эрдэнэ гал уянаас одоо хурдан дагны уралдааны евийн дэтгэн хамтран зохион байгуулж байгаа. За ингээд түрүү мөнөд дурдсан Булган ангийн Монгол сумын яаж Эрдэнэ даваагийн хурдан шаргалцсан дагны бай шагналыг 15 оны ардын төрийн хөрөнгөл наадмын хурдан заарл мөрөн айргийн дав дурдуулаад өнгөрсөн жил одоо улсын хөрөнгөл наадманд хурдан бор дагаа аман үзэн дурдуулсан Баян хонгор ангийн Хүрээмар сумын угуул Алтан эрлийн Батбаатар гартуулан өгж баяр хүргэж байна. За аман үзүүний одоо хурдан дагны бай шагналыг Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын Батцхийн бул цайхны хурдан хүрэн дагуулсан морин эрдэнэ галын уяа Завхан аймгийн Сонгон сумын угуул Зоригтын эдэр шулуун гартуулан өгж баяр хүргэлээ. За аман үзүүн дурдсан бол цайхны хурдан хүрэн дагныг уяа цолгийг бол одоо түүний төрсөн ах Батцхийн төмөр бололтод одоо уяа цолгийг дарууллаа. За айргийн урагт одоо энэ наадмыг ивент дэтгэн зохион байгуулж ах トゥ уран алдарт яаж хамгийн бага нь болох Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж халтрын авир мэдээ хурдан шарга даган одоо хурдаллаа. За түүний төрсөн ах халтрын аюушчийн одоо хурдан шарга буюу Сэгмэдийн зэргийн хурдан шарга газарганы галт бол ийм одоо хурдан даг байна да. За айргийн дөрөв Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын угуул морин эрдэнэ галын Монгол улсын мандаа байж Батчрын инколтын хурдан ягаан халдсан даг урдаж саарал даг нь айргийн давд одоо туслас урдлан уйсан эзэн улсын хүүхэд наадамчин олдон байсгалаа. За ингээ шагналыг бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын улсын самарчин аймгийн алдарт яаж халтрын алтан үеийг одоо гартуулан өгч баяр хүргэлээ. За энэхүү Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын нутаг ЗААНШИРЭЭ уулын тахилгын хөрөнгөл наадмын хурдан дагны уралдаан түрүүлж арилсан хурдан ирээдүйн жандус төмөн их уулын алдар цолыг одоо шагналыг одоо гартуулан өглөө. За энэхүү хөрөнгөл наадам 2017 оны 6 дугаар сарын 18-ны өдөр буюу зуны дөрвөн сарын шиний 24-ний үлэг сайн өдөр амжилттай сайхан зохион байгуулагдлаа. За ингээд Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын ЗААНШИРЭЭ уулын тахилганд манай морин эрдэнэ галынхан даагаар байж болцож байгаа. Тэгээд их хөтөн сайхан уралдаан боллоо. Их сайхан наадам боллоо. Орох шинжтэй байна. Тэгээд энд бүрэлдэхүүнсэн наадамч олондоо морин хурдан азтай хэмэртэй авахыг хүсэж байна. Түмний энтертаймент үзүүлж байна.
Сайнхоо бэлгийн удирдлагын тооллын 17 дугаар жарны халтан уншлах тэмээх гал дахиад жилийн зуны дэргүүн сарын шинэ 24-ний бэлэгдсэн өдөр зохион байгуулагдсан Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын нутаг ЗААНШИРЭЭ уулын дахилгын их баяр зангид наадам хязгаалan болон даагнасны мөртийн уралдаанаар хамжилттай захан зохион байгуулагдлаа. За энэ цаг мөчид бас одоо баяр наадмын зохион байгуулагчдын зүгээс хурдан мөр уралдаан хүүхдүүдийн дундаас одоо өсвөрийн бүхий барилдаан зохион байгуулсан. За ингээ өсвөрийн бүхий барилдаанаар эрхэм үзэгчтэй охин долтон гарч байна. За хүлэг болох унгнаасаа хүн болох багаасаа ингэж одоо манай Монголд одоо ярьдаг. За ингээд морин дэл дээр одоо дарцагланхан өсөж байгаа энэ Монголын үндэсний их өв соёл болсон 93 наадам тэр дундаа бас одоо хурдан мөрний их өв соёлыг одоо нуруундаа дээж яваа энэ бяцхан уралдаан хүүхдүүдийн дундаас одоо энэ өсвөрийн бүхий барилдааныг одоо зохион байгуулж за Сүхбаатар аймгийн уулын сумын улсын замирчин аймгийн алдартай яаж халтрын алтан хуяг за түүний төрсөндөө аймгийн алдартай яаж халтрын аюулчов халтрын авир мэдгээд алтуурын хуяачд одоо өнөөдрийн энэ нутгийн төмний шүтэн болсон энэ ЗААНШИРЭЭ уулынхаа дахилгын хувьд ингээд наадмыг амжилттай сайхан зохион байгуулсны зэрэгцээ за хурдан даганы уралдааныг бол одоо морин эрдэнэ галууя за түүний одоо тэргүүлэгч гишүүд за гишүүд нь одоо амжилттай сайхан хамтран одоо зохион байгуулагдсан за энэ цаг мөчид одоо хурдан мөр уралдаан хүүхдүүдийн дунд зохион байгуулсан өсвөрийн бүхий барилдаан за шилжигэн сүм сайхан барилдааны жаргалбоос одоо үзүүлж байна да за хурдан мөрний уралдаан хүүхэд гэдэг бол одоо үндэснийхэн спортоор хичээлж байгаа тийм одоо багчууд байдаг за Монголын одоо үндэсний спорт гэх юм бол одоо хурдан мөр байдаг за 4 толгон наснаас бас одоо дрон дээрээ дарцаглаж хурдан мөрөө одоо унж өссөн энэ хүүхдүүд одоо аргагүй одоо үндэснийхээ спортоор одоо хичээлж байгаа юм тамирчид гэж одоо хэлж болох юм байна юм за хурдан урт хөдөлмөрлөн бас одоо унж хурдлуулж айрыг дрөөнд одоо хурдуулан хурсан одныг баясгахаас гадна за одоо ингээд уралдаан хүүхдүүдийн дунд энэ овоо тахилгын бэр наадмын үеэр бас одоо өсвөрийн бүхий барилдаан одоо зохион байгуулж за тэдгээр одоо хурдан мөр уралдаан хүүхдүүдийн бас одоо урамшуулах тэгэн одоо сайхан арга хэмжээ бол яахан аргагүй одоо энэ өсвөрийн бүхий барилдаан одоо зохион байгуулагдлаа за энэхүү одоо барилдааныг Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдартай яаж халтрын аюулчив бол одоо юу нэгэн зохион байгуулсан юм аа за ингээд эрхэм үзэгчтэй охин Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын одоо ЗААНШИРЭЭ уулын дахилгын хувьд ингээд наадмын үеэр зохион байгуулагдсан хурдан мөр уралдаан хүүхдүүдийн дунд өсвөрийн бүхий барилдаанаас одоо талхан гарч байна. 저 한다.
яахгүй шүү тэр. Зөв. Эсвэл өөрөө шууд хий. За тийм. Ингээ маргаангүй. За ингээд сүрийн мөхийн барилдаанд төрүүлж үзүүлсэн болон шөвгөрсөн бөхчүүдийн шагналыг гардуулан өгж байна. Энэ наадмыг ивент этгэн зохион байгуулж Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдартай халтрын аюулч бол одоо сүрийн мөхийн барилдаанд төрүүлж үзүүлсэн бөхчүүдийн шагналыг гардуулан өгж баяр хүргэж байна. За өнөртний дүүгтээ нүүдэлчин Монгол түмэн нартын бурал доосонд 800-ыг элэгтэй бол одоо морин дэлэн дээр тусгай согтнолоо баталсан төр улсынхаа зөвлөнд хүлэг эрдэнэ морин дэлэн залсан ийм одоо мортон зэяд Монгол түмэн ард түмэн. За ингээд Монгол түмний бол одоо уугуул өдмөр мал маллах. За малчин хүний дээд өдмөр бол одоо морь уйхаа гэж одоо манай эрдэмтэн доктор Төмөр хадуургаа бол одоо хэлсэн бай. Тэгээд за ингээд хурдан мөрийг бас одоо сайн уйж хурдлуулахад бас одоо яахан аргагүй сайн уралдаанч өгөхөд одоо хэрэгтэй байдаг. Хийл хөгжим тоглоход номон татлах хэрэгтэй гэдэг шиг хурдан мөрийг одоо уйж хурдлуулан амжилт үзүүлэхэд яахан аргагүй одоо сайн уралдаанч өгөхөд одоо хэрэгтэй байдаг. Ингээд уралдаанч өгөхтүүдийн дунд сүрийн мөхийн барилдааныг хамжилттай захан зохион байгууллаа. За би Сүхбаатар аймгийн уулын сумын халтрын аюулч гэж байж байна. Өнөөдөр ЗААНШИРЭЭ ууланд 10 жил нутгаллаа. ЗААНШИРЭЭ хайрхнаа дахиж заалан даах 2 насны морь уралдууллаа. Маадам амжилттай сайхан боллоо. Олон аймгийн олон сумын уралдууллаа. Наадмын талаар сайхан наадам болж өнгөрлөө. Манай гал 2 төрүүгээ бас 2 жайрагтай авчлаа. Бүх морин дуртай одоо морины төлөө морины хооноос гэж байгаа хүмүүст одоо морины босаа цагаан хямар үргэлж ивэж явах болтугай гэж өрөөл төвшүүлээд өрөөлж явна. Улаанбаатар хотоос зорж ирсэн эх орон телевизийн таан өгтөд нь одоо ажлын амжилт хүсье. Манай дээр бас нэг одоо олон сайхан хүмүүс өнөөдөр оролцлоо. Сүхбаатар аймгийн онгон сумаас маань дуучин Мөнххаан тухайн ирж дуудуулж нээлттэй үйл ажиллагаанд оролцлоо. За энэ хөрхөм үзэгчтэй охиндээ Түмний студийн уран бүтээлч хамт олон Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын нутаг ЗААНШИРЭЭ уулын тахилгыг хөрцөнгөл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Баяртай үзэгчтэй.